Хүндэт хэрэглэгчид ээ. Бид та бүхэнд uTrading экосистемийн тэргүүлэх бүтээгдэхүүнийг танилцуулахдаа баяртай байна. uTrading автомат арилжааны платформ. Тус платформ дээр төрөл бүрийн криптовалютын бирж дээр UCN USDT болон BTC USDT хосоор spot арилжаа хийхэд зориулсан автоматжуулсан арилжааны ботуудыг ашиглах боломжтой. Энэ загвараар бид арилжааны ботыг яаж BingX биржийн аккаунтад холбохыг танилцуулна. Performance Pack худалдаж авсны дараагийн алхам бол ботыг идэвхжүүлэх юм. Үүний тулд dashboard руу очиод нэмсэн ботынхоо идэвхжүүлэх товчлуур дээр товшно. Таны өмнө холбох биржийг сонгох цонх нээгдэнэ. Бидний тохиолдолд BingX биржийг холбох хувилбарыг авч үзэх учраас түүнийг сонгоно. Дараа нь танд ботын арилжаа хийх хосыг сонгохыг санал болгоно. Сонгоод үргэлжлүүлэх дээр товшно. Ботыг идэвхжүүлэх цонх нээгдэнэ. Сүүлийн заалтын IP хаягийг хуулна. Энэ нь танд дараа хэрэг болно. Одоо та биржийн аккаунтаа боттой холбох ёстой. Үүний тулд дараах үйлдэлүүдийг хийнэ. Аккаунт руугаа нэвтэрч орно. BingX-ийн албан ёсны сайт дээр аккаунт руугаа орно. Таны BingX биржийн аккаунт ботын ажиллагаанд шаардлагадах дүнгээр цэнэглэгдсэн эсэхийг шалгана. Хэрэв үйлдэгдэл хангалтгүй байгаа бол дансаа цэнэглэнэ үү? Цэнэглэх доод дүнг таны ботод заасан байдаг. Чухал. Түлхүүр үүсгэхийн өмнө аккаунтдаа хоёр хүчин зүйлийн баталгаажуулалт тохируулна уу? API Management буюу API-ийн удирдлага хэсэг рүү орно уу? Баруун дээд буланд байрлах зураг руугаа толгоны сумаа чиглүүлээд цэсийн API Management-ийг сонгоно уу? Түлхүүр үүсгэхийн тулд дараах үйлдэлүүдийг хийнэ үү? Зүүн талд гарч ирсэн жагсаалтаас үндсэн аккаунтыг сонгоно уу? Дараа нь API үүсгэх дээр товшно уу? Түлхүүрүүдийн нэрийг бодож олно уу? Жишээлбэл, uTrading. Зөвшөөрөл буюу Permissions хэсэгт API түлхүүрийн зөвшөөрлийг тохируулна уу? Spot арилжаа, Spot Trading. Унших, Read. Өмнө нь хуулсан шаардлагатай IP хаягийг буулгана уу? Дараа нь бирж танаас тус үйлдэлийг хоёр хүчин зүйлийн баталгаажуулалтаар дамжуулан баталгаажуулахыг хүснэ. Бүртгүүлэх үедээ заасан таны имэйл хаяг руу илгээсэн код болон автах кодыг оруулах хэрэгтэй. Дараа нь баталгаажуулах дээр товшно уу? Access Key ба Secret Key түлхүүрийг амжилттай үүсгэсэн тухай мэдээлэл танд харагдана. Энэ хоёр түлхүүр танд холболт хийхэд хэрэг болно. API Key ба Secret Key түлхүүрийг хуулаад хадгална уу? Нууц түлхүүр буюу Secret Key-г бирж зөвхөн нэг удаа харуулдаг тул түүнийг хадгалах нь чухал гэдгийг анхаарна уу? API Key түлхүүрийг та миний API түлхүүрүүд буюу My API Key хэсгээс хүссэн үедээ олох боломжтой. Чухал. Түлхүүрийг хэзээ ч өөр хүмүүстэй хуваалцаж болохгүй. Учир нь түлхүүр нь таны аккаунт руу нэвтрэх бүрэн эрхийг олгодог. Түлхүүрээ олон нийтийн хадгалсан эсвэл нээлттэй веб хуудсанд бүү хадгал. Хэрэв та түлхүүрээ алдсан эсвэл алдсан гэж сэжиглэж байгаа бол түлхүүрээ нэн дээр устгаад шинэ түлхүүр үүсгээрэй. uTrading сайт руу буцаж очиод хадгалсан түлхүүрүүдэд зохих талбаруудад буулгана уу? API Key талбарт, харин Secret Key талбарт. Үүний дараа холбох товчлуур дээр товшно уу? Боллоо. Таны бот амжилттай идэвхжлээ. Танд үүний тухай push мэдээлэл харагдана. Харин dashboard хэсэгт одоо тухайн үед таны арилжааны бот ямар биржтэй холбогдсон байгаа нь харагдана. Энэ загвараар бид яаж uTrading платформ дээрх ботоо BingX биржтэй холбохыг та бүхэнд танилцууллаа. Хэрэв танд асуух зүйл үлдсэн бол та хүссэн үедээ манай дэмжлэгийн албанд хандаж болно. Амжилт хүсье. Өндөр ашиг олохыг хүсэн ерөөе.